Ингээл жижиг. За. За, сайн мэцхан үзэгчтэй. Өнөөдөр би хэрхэн боссыг амархан ялах аргыг зааж өгье. За, энэ бол ямар ч гэр тэс хамаагүй ядчил нэг 200 юм уу 100-аас дээш damage тэй хийж байвал ер нь болоо. Тэгээ armor бол нөхөө сайн байгаа ч хэрэггүй. Амар их damage хийх юм бол яаж нь. Оо, хусган дээр. За, босс ирсний дараа дахин уулзъя. За, энэ бичлэгийн төлөө нэг mid weapon хий, тэгээд яг mid weapon ч болно гэдгийг бас харуулъя. За, mid weapon, за, 6 ширхэг Yeti Heart, 6 ширхэг Eyesight биш, Snow White, тэгээд нэг, за, нэг 5 Eyesight үгүй. За, 5 Oyster, нэг Eyesight. За, ингээд тийм. За, би бол ийм recipe ашиглах гэж байна. Яг. За, юу авсан бол. Оо, spear байна. А, spear мөн зөвхөн. Оо, Angelic Spear. Йохо. Хамгийн амар spear авсан байна. За, одоо энэ бүгднийг perfect хийх хэрэгтэй шүү. Хамгийн ховор spear ыг авсан байна. Дэвид нарэ. What? За, ийм damage тэй. Одоо энийг харж байгаачлаа. Freeze зоохгүй нот. За, би freeze зоох гэж бодсон юм да. За, одоо энийг энэ хайс хийгээд. Яразгүй бэ. Хүүе. No. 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 Бүү. Буцаа 100 болсон шүү. Үгүй. 70% алдаад байгаарай. Үу. Үу, яар азгүй бэ? 70% алдаад байх юм. Аа, за. Одоо rune marker дээр rune хийгээд. За, би хоёр drain хийлээ. За, одоо энэ хэсгийг боссыг алъя. Яг. За, гэхдээ босс үржүү дөрөв оноо гэдгийг харъя да. Яг. Босс түрүүн 8 минут 30 секунд дээр уулзъя. За, босс төрсөн. За. Аа, эднээс нь талтаад эдгээр бас parry ж болно. Энэ дээр нэг өсөрч болтаад ингээд алаа. Яа. За, энэс нэг талтаад. Талтаад. За, яа. Талтаад. Тэгээд ингээд дайрч байгаа талтаад. Одоо ингээд зузаалаа. Тэгээд ингээд буслаалах юм бол ингээд damage авахгүй л байгаа юм. Тэгээд damage авах юм бол яа, одоо ингээд damage авна шүү дээ. Одоо ингээд damage аваад ингээд бусдын ингээд багасаад ирэнгүүт одоо яг энэ уулынх нь ухаан ирж байгаад өсөрч байгаад энэ дээр гарч ирж байгаа. Одоо энэ дээр ингээд цаад хүртэл ингээд хүлээж байгаад ингээд цэцэг ингээд зүүчих юм бол тэгэл буугаад ингээд буцаад байлдаж болно. Тэгэл тэн дээр хамаад ерөөсөө энэ дайрдаггүй байгаа. Аль Йоо. Болтоод. Бас тайминг нь бас зүг зориулах хэрэгтэй. Энэ дээр бол ирж явах мэлцүүд. Ирж явах мэлцүүд. Энэ дээр ирж явах мэлцүүд. Йоо. Ингээд үзег өгч байна. Яа. За, цус багсаа тэрэнгүүд одоо тэрэн дээр буцаа гаръя. Яг энэ дээр ингээд л гараад зогсож. Зууд ингэ харж байгаа чинь тэрээс ингэ дайрдаггүй. Одоо энэ дээр ингээд сод нүдэл ингэ камплж. Тэгэхээр чинь дүрлээ. Буцаал ингэ дайрд одоо. Ингээл хийжээ. За. Энэ бичлэг тусалсан бол like болон subscribe дараарай. За, тэгээд дараагийн бичлэгэн дээр уулзъя.